Ээж, энэ жил Санта хүү манай гэрт ирэх үү? Манай хаягийг мэдэхгүй юм чи энэ жил ирэхгүй. Би бичсэн захиан дээр гэрийнхээ хаягийг бичээд явуулсан. Хаашаа явуулсан юм? Чи Сантагийн хаягийг мэдэх юм уу? Мэднэ. Санта чи хойд туйлд байдیں۔ Хойд туйлын хаана нэт яг? Хойд туйлын автобусны буудлын хойд талын шилэн фасадтай байрны 3 давхарт байдаг. Хаа? Худлаа яриад. Үгүй, нээрээ би бүр очиж харсан юм чи. Хэзээ явж харсан? Ганцаараа нойлж чаддаггүй юм байж. За, миний хүүхдүүд ээ. Санта өө нэг ирлгүй яах вэ? Энэ жил та хоёр чинь аав ээж нь сайн ороод онц сайн байсан болохоор заавал ирнэ. <gasps> Санта өөтэй тэгвэл уулзаж болох уу? Чи одоо уулзаж байгаагүй юм биш. Чи эгчийгээ яагаад чийгээд байгаа? Өөрөө худлаа яриад байгаа сте. Санта өө энэ дэлхий дээрх бүх хүүхдүүдийн гэртэн зочилж бэлэг үлдээдэг болохоор та хоёртой уулзаж арай л амжихгүй байх. Харин та хоёр Санта өөдөд зориулаад сүү жигнүүд бэлтчихдэх үү? Тэгэж яах юм? Тийм уламжлалтай юм аа, миний охин. Яагаад? Үгүй ээ. Санта гуай аймар их ачаалалтай өлсөж цангаал ядраад явж байхад нь хүмүүс өрөвдөөд идэж явах юмар дайлдаг байхгүй юу? За, бараг тэгэж хэлж болно миний хүүхдүүд. Аа. Яасан бэ? Тэрийг хар даа. Юу вэ? Сантад үлдээсэн сүү жигнэнийг хайцсан. Чи идсэн юм уу? Харин чи идсэн юм шүү. Аа! Санта манайд ирсэн байна. Энэ бэлэгнүүдийг хэн үлдээсэн юм бол? Санта өвөө л үлдээсэн байдаг юм байгаа зү. Нээрээ тийм тий. Чинийх ямар бэлэг вэ? Оо! Надад Fruit Jelly-гийн party mix өгсөн байж шүү. Энийг хар даа. Аа! Аа, цэлцгнүүрүүд нь өөр өөр төрлийн эможинуудтай болохоор илүү хөгжилтэй. Дээрээс нь бүр тоглох шаарнуудтай. Жинхэнэ найзуудтайгаа парти зохиоход гоё бэлэг байгаа зү. Аа, ямар гоё. Харин надад дөрвөн төрлийн амттай мини макарон байна. Энийг хар даа. Гүзээлзгэнэ, лимон, цөцгий, кофетэй ганцаараа идсэн ч найзуудтайгаа идсэн ч дуртай бүх төрлийн амтнууд маань байгаа шүү. Надад тэгвэл шинэ жилийн гацартай сордог цэлцгнүүр байгаа юм чи. Тэгвэл надад эгдүүтэй хөөрхөн эзэн чихэр байгаа юм чи. Надад бүр машинтай ундаа шиг удаг цэлцгнүүр байгаа юм чи. Хүүхэлдээтэй гүзээлзгэнэ мангоны амттай цэлцэгнүүр. Тэгвэл миний динозавртай Ц витаминаар баяжуулсан эрзэн чихэр чамд байхгүй юм чи. Надад бүр бааны татуу шивээстэй эрзэн чихэр байгаа юм чи. Надад дөрвөн төрлийн амттай мини макарон байгаа юм чи. Тэгвэл чамд найман төрлийн жимсний амттай шүдэнд нааддаггүй кальцитай сүүн чихэр байхгүй юм чи. Олон төрлийн амттай Monster Gum эрзэн чихэр. Надад мэрдний амттай чиз пудинг байгаа юм чи. Аль хүний зурагтай шивээстэй эрзэн чихэр. Хаач сороод идэж болдог сордог желе. Надад ч гэсэн сордог желе байгаа юм чи. Санта өвөө миний хүүхдүүдэд Roy Joy брендийн олон улсын сертификаттай эрүүл амттан бэлэглэсэн байна шүү дээ. Юу вэ? Та Санта өвөөг таньд юм уу? Ирэх жил дахиад ээж аавынхаа үгэнд сайн ордог, хичээл номоо сайн хийдэг хүүхдүүд байх юм бол Санта өвөө нь дараа жил дахиж ирээд хүссэн гоё бэлгийг нь өгнө гэж хэлээ шүү. Нээрээ Санта өвөө байдаг юм уу? Байлгүй яах вэ? Roy Joy брендийн бүтээгдэхүүнүүд BSB, FS, Өөр гээд олон сүлжээ дэлгүүрүүдээр худалдаалагдж байгаа шүү.